Ер нь хүүхдүүд одоогийн хүүхдүүд бол энэ компьютер, кино, интернет гэдэг олон зүйлтэй бол заавал одоо ойрхон очиж одоо тэнд оролцох чухалтай л байгаа юм л да. Цогцтой хэмжээгээр одоо эндгээр одоо ашиглах юм бол хүүхдүүдийн шинэ мэрэгжлийг сурах, хүүхдүүдийн тархины эргэлтэд ийм хүүхдүүдийн тэр сэтгэлийн одоо нэг зүйлийн юу гэх юм да одоо сэтгэлээсээ очиж тэрийг наадах, сонирхох ийм зүйлд бол одоо бас цохих хэмжээний ашигтай байгаа. Тиймээс бол энд заавал энийг нааж болохгүй биш, наадах чухалтай. Гэвч бол энийг зохих хэмжээтэй байх нь одоо туйлын чухал юм л да. Үүнээс болоод одоо хитрхээ их хэмжээгээр наадахтаар чинь наадгалжил одоо нүднийх нь харц нь муудаж байна тийм ээ. Хүзүүс эрнээ өвчин олж байна. За тэгвэл таргалж байна. Тэгээд цусан даралт нь зөндөрдөх юм уу? Тэгээд одоо ер нь үргэлжлэн их хэмжээгээр наадаад байсан хүүхдүүд бол одоо юунахаа наадамныхаа ширээн дээр ингээд хэдэн өдрөөр ингээд асралтгүй наадаа тэндээ амбиен одоо эрүүл мэндээр хохироод нэг илүү одоо өгсөн хүүхдүүд ч л гарч л байгаа байхгүй. Тэр чинь одоо хитрхи ядралд орж байгаа байхгүй. Ийм болохоор одоо энэ талаар анхаарах хэрэгтэй байгаа юм л да. Ер нь тэгээд олон газрын одоо шинжилгээ судалгаагаар авч хэлэх юм бол өдөрт бол ер нь компьютерч байд юм уу одоо тэр тоглоомч байд юм уу 2 цагаас дээш л бити наад бол гэж байгаа. 2 цагаас дээш наадахтаа энэ хүүхдүүдийн болов штэ оюун тархинд муу нөлөөлөө. Тэгээд одоо тэр хичээл дээр суухтараа хичээл орохдороо анхаарлан төлбөрдгөө болдог, няс цаашаа хараад байдаг, өөр хүүхдүүдийг одоо сурдгын нөлөөлдөг тийм иймэрхүү одоо хөдөлгөөнт байдалд орж байгаа байхгүй. Энэ чинь бол ягаад гэвэл тэр ойр орчмынхан хөдөлгөөнөөс л босгоо юм байгаа юм л да. Энэ Америкийн судалгаанд авч хэлэх юм бол энэ бол нэг зүйлийн одоо өвчнөө байдал ч гэж хэлж болно, тархины байдал ч гэж хэлж болно гэж байгаа байхгүй. Ягаад гэвэл хүний энэ тархи бол орчин анхуйтайгаа маш амархан зогсдог. Одоогийн хүүхдүүд бол тэр компьютерийг чинь бол сурахгүйгээр л эзэмшчихсэн байгаа байхгүй. Ягаад гэвэл бидний тархи чинь орчин анхуйтайгаа маш сайн уялдан зогсдог. Тэгээд тэр компьютер дээр тоглож байгаа тоглоом чинь маш хурдан байдаг байхгүй. Тэгтэр бидний тархи одоо ингээд биеийн хязгаарлаад ингээд нам 50 байж чадахгүй, анхаарлаа төлбөрүүлж чадахгүй, маш ингээд гэлснээс шин хөдлөөд байдаг. Иймэрхүү тархитай болно гэж одоо Америкийн судалгаатангууд хэлж байгаа байхгүй. Энэ бол би үзэхэд бол яг оновчтой байгаа. Тэр хүүхдүүд чинь одоо хөдлөөд бараг сууж чадахгүй, гар хөлн хөдлөд 1-2 минут сууж чаддаггүй шүү дээ. Тэгэхээр бол энэ бол нэг зүйлийн анхаарлаа төлбөрүүлэхгүй, нэг зүйлийн одоо өвчнөө байдалд орж ирж байгаа байхгүй. Тийм болохоор одоо энэ компьютер гэдэг тоглоом бол одоо компьютер интернетээр гар утас эднэр бол үнэн дээр одоо бид нар бол зохистой хэрэгжилж чадах юм бол эднэр бол биднэрт маш их ашигтай хэрэгцээтэй юм байна. Гэвч одоо өдрөөс 2 цаг юм уу тэгээд 2 цаг 10 цагаас наадах юм одоо хүүхдүүд ингэ наадаг. Тэр үе одоо олон зүйлийн өвчнүүдийн их үүсвэр болно шүү дээ. Одоо ер нь одон телевиз чинь одоо ер нь телевизээр гарч яхад үдж яхад бол гадаадын хүүхдүүд юм уу одоо хятад зөндөл байж л байна л дээ. Тэр хүүхдүүд жоон хүүхд тэр апа гэдэг юугаар наацаар байгаа тэр бүр тэр сэтгэл мэдрэлд нь хүртэл нөлөөлсөн хүүхдүүдийг одоо ингээд гаргаж ил байдаг юм л та. Ийм болохоор бид нар бас нэг зохистойгоор хүүхдийн эрүүл авч явахын тулд зарим одоо болохгүй гэсэн цаг үед бол заавал болохгүй байх ёстой. Тэр журмын дагуу одоо чи өдөрт одоо сая журам ярьжсэн шүү дээ. Өдөрт одоо бид нар хүүхдийг 2 цаг наадуулна. Гэхдээ нэг үргэлжилснээр 2 цаг биш. Хэдэн удаа хаваагаад нэг удаа одоо 15 минут юм уу 30 минут гэдэг юм уу цаг ч одоо бас арай урт үе юм а тэр болохоор 30 минутаас доошгүйгээр хэдэн удаа хаваагаад 4 удаа хаваад наадж идэг тийм ээ. Иймэрхүү журам тогтоогоод тэр журмынхаа дагуу хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй. Ингүүл их зүйтэй болоо гэж бодож байна л дээ. Тэгээд одоогийн залуучууд ч юм байна шүү дээ. Ерөөсөө ингэ хэдэн хүмүүсүүд ингээ хамт суусан ч гэсэн өөрийнхөө гар утсаараа ингээл байгаа байхгүй юу. Тэгээд одоо хоорондоо ярьж л байгаа юм л да. Тэд нар чинь энэ тэнтэй яриад энтэй нэг юм бичээл явуулж л байгаа. Гэвч бол энэ бол зүгээр нүрээ хараад ингээ сэтгэлээ ойлголцоод ингээ ам хэлээр шууд нэвтрэхтэй бол эрс өөр юм байгаа юм. Тэр бол энд бол одоо тэр сэтгэлийн мэдрэлийн одоо сэтгэлийн асуудал юм уу тэр ганцаардмар юм уу сэтгэлийн хямрал үүсгэх аюултай. Харин нүрээ хараад ингээд сайхан яриад хөөрөлдөө суух бол энэ бол одоо сэтгэлийн стрессийг тайлж байдаг. Нөгөөх бол сэтгэлийн стрессийг нэмэгдүүлж байдаг. Иймэрхүү байна л дээ. Тийм болохоор одоо одоогийн хүүхдүүд бол одоо нэг илүү бага насны хүүхдүүд 16-аас доош хүүхдүүдэд гар ус барих нь бол ер нь тийм сайн биш гэж байгаа байхгүй. Ер нь тэгээд хүний оюун тархи 25 хүрж сая бүрэндэхүүн тогтож байгаа байхгүй. Иннээс өмнө их хэмжээний энэ компьютер, их хэмжээний энэ цахилгаан долгионтой ойртох бас тийм сайн явдал биш байхгүй. Тийм болохоор энэ талд одоо бас анхаарлаа хандуулаад болж игэл хүүхдүүдийг одоо бас
цагийг хязгаарлах хэрэгтэй. За яг ойртуулахгүй бол энэ бол худлаа тэгж болохгүй тэгвэл цаг нийгмээс бас осорч байна. Бас зөв хэмжээнд оролцож энэ нийгэмтэй ганц зэрэгцэн явж явах хэрэгтэй байгаа байхгүй. Зарим үед хүүхдүүд бол их тийм сониучтэй тийм ээ сониуч болохтой тэр сониуч зангийг хангаж өгөхгүй бол заавал тэр бити хийх юм хийдэг байхгүй. Тэгээ сониуч зангийг хангаад өгтөр тэгвэл аажимдаа ойлгогдоод энэгээр яадаг. Гэвч бол зарим үед бол хитрхээс шунж орж ирэх юм бол түүнийг заавал эрс таслан зогсоох хэрэгтэй. Юм гэдэг чинь хязгаар хөвөөтэй байдаг тийм ээ. Зогстой байван бид нарт одоо хэрэг болно шүү дээ. Тийм болохоор энэ талд анхаарал тавиад одоо компьютер дээр ч гэсэн цаг хугацаатай, нааддаг цаг хугацаатай түүнээс илүүгээр одоо бас энэ хүүхдүүдийн наадах, тоглох өөр зүйлийн арга замыг хайхтай дагуулаад гадна гараад наадаг мөв бөмбөг наад юм уу сайхан хөөрхөн хүүхдүүдтэй хамт наадуулдаг юм уу. Ингээд одоо ийм арга замыг хайх хэрэгтэй байгаа байхгүй. Гүү болоо зүгээр төвөг бол одоо нэг компьютер өгч гал энэ дээр наадаад байдаг. Энд чинь бол эрүүл хүүхдэд ч юм уу одоо түүхдийн одоо оюун тарих эрүүл мэнд бүх юм муу байгаа байхгүй. Тийм болохоор энэ талд бас нэг анхааруул зүйтэй байхаа гэж бодож байна. За одоо юм ярьлаа уучлаарай. За баяртай.